Trebuie că și unii microfonul gură. Da. Гүшүүдийн энэ өдөр амрыг альдах юм. Хууль дагаж гарч байгаа тогтоолын нэгдүгээр зүйл дээр нэг юм асуудал байгаа. Энэ боловсролын яамны бүтцэд боловсролын ерөнхий газар гэж орж ирж байгаа. Тэгээ яг зүгээр ер нь бол тогтоол орох юу бол байхгүй л дээ. Сая ерөнхийдөө саяны энэ бүтц бүрэлдэхүүний хуулинд уг нь тусгаад зарчмын зөрүүдэд санал гаргаад явъя гэж байгаад нэгэнт засгийн газар дээр шинчилсэн найруулга авж байгаа учраас Ганбатар анхааралтай авчинь үз энэ боловс одоо мөрдөгдөж байгаа энэ хууль тогтоолынхаа дагуу Монгол Улсын засгийн газрын тогтоолоор энэ яамдууд хоорондоо зарим эрхэлсэн асуудлыг хоорондоо шилжүүлэх тогтоолоор ингээд явж байгаа юм бэл юу ярих гэдэг гэхээр боловсролын нэгдсэн үндэсний байгууллагын дэргэдэх төрөлцсөн байгууллага болох ЮНЕСКО буюу боловсрол соёлын шинжилгээ ухааны байгууллагын үндэсний хороо одоогоор гадаад яамд харьяалагдаад ингээд явж байгаа. Гадаад хэргийн сайд эрхлэх асуудлын хүрээнд. Хуучин бол 12 он хүртэл боловсрол соёлын шинжилгээ ухааныхаа яамд асуудал харьяалагдаад явдаг байсан. Энийг одоо гадаад яамнаас нь боловсролын яам руу энэ үндэсний хороог комиссийг бол шилжүүлэх асуудлыг засгийн газрын тогтоолоор шийдээд явах нь боломжтой байгаа учраас энэ удаагийн нэмэлт өөрчлөлтөнд бол одоо оруулаад явах уу. А дараагийн одоо харин шинчилсэн найруулга дээр энийг бүр томьёолж оруулмаар юм байна гэдэг нэг юм санал байгаа юм. Засгийн газрын тухайн хуулийн 25 дээр байгаа 5-10 дахь хэсгийн заалтыг боловсролын тогтолцоог хөгжүүлэх асуудал гэснийг боловсролын хөгжлийн бодлого тогтолцоо олон улсын хамтын ажиллагаа гэж өөрчлөлт найруулад оруулвал энэ цаашдаа энэ нэг дураараа одоо нэг яамд байгуулагдахад ийш тийш хөдлөгдөг энэ байгуул ийм байгуулга байхгүйгээр бүр хуульчлаад оруулах шаардлагатай байна гэж үзэж байгаа. Энэ юуг нь бол боловсролын хөгжил бодлого тогтолцоо олон улсын хамтын ажиллагаа гэдгээр энийг шинчилсэн найруулга дээр та бүхэнийг анхаарад яваач. Одоогоор бол энэ тогтоолоор засгийн газар энэ хоёр яамны хооронд энэ шилжүүлэлтийг хийгээд ЮНЕСКОг боловсрол шинжилх ухааны сайдын эрхлэх асуудлын хүрээнд оруулахын тогтоолынхоо төслийг яаралтай засгийн газрынхаа хурлаар оруулад энийг ингээд шийдэж явбал зүйд нийцгэр байгаа юм шүү гэдгийг та бүхэнд бас хэрэг эрхлэхийн удирдлагууд байгаа учраас хэлье. Баярлалаа. За. Мөн хөрөглөх шүү.